эмчид, механик жуулагчдаа та бүхэн амар сайн байцгаана уу? Ургац саяан унац саривн тавтай сайхан намаржиж байна уу? Монголын радиогийн ургацын далайн нэвтрүүлэг 58 дахь намрынхаа 29 дахь дугаараа эхлэж байна. Нэвтрүүлгээ Дорнод аймгаас бэлтгэлээ. Энэ дугаарт Дорнод аймгийн Халхгол сум, Ариус компани агрономч Даваним, Ахмад Тарайланч Гэрэл Цэрэн нар оролцлоо. Амуу тарай шуугин шаргаж байсан гүн шар талын анир алсарч, алтан намар нь өвөл тийшээ зилээ татжээ. Зун намрын 6 сар Монгол орны тарайлангийн нутгуудаар нар хорн адилгүй байлаа. Гэлээгээд тарайланчид тарьснаа ургуулж, ургуулснаа хурааж, ариун их ургацтай нэгэн намрыг үдэж байна. Хойтон хавар хол байндаа. Хол байна. Эх орны зүүн хязгаар Халхгол суманд энэ жил ээвэр дулаан урт намар болж, ганц нэг цочир хүйтэрсэн гис тооцвол тогтун сайхан байж тарай хураалтыг богино хугацаанд дуусгалаа. Тарай ногоо тардаг альч газар хурч очсон, залуу боловсон хүчин дутмаг болсон энэ цагт Дорндын тал нутагт шижгэнсэн залуу агрономчтай таарна гэдэг зол багтал юм. Ингээд бид Ариус компани залуу агрономч Даваа Нимтэй уулзаж энэ жилийн ургац тарай цагийн сэдвээр ярилцлаа. Манай дээр сорт гэвэл одоогоор улаан буудаан 3 сорт хэрэгцсэн. Алтаска 325, Алтаска 75, Тархан 144 гэсэн 3 сорт хэрэгцсэн. За би ч одоо залуу агроном нэг актер одоо бүр нэгтэй гэж нөгөө нэг мэдлэг бол бас жоохон дутуу байх гэж боддог. Тэгээд одоо энэ сайнс агроном энэ ахнаар хичнээгээ ер нь сонсоод тахад манай энэ Монголын бүс нутагт гаргасан Тархан 144 гэсэн сорт. Энэ үл их тохиромжтой гэж ярддаг. Ургацын өвчтөр, чанарын өвчтөр ер нь сайн. Одоо сүүлийн үед ерөнхийдөө халахгүй руу энэ Алтаска 75, 325 ер нь илбэг тарайлт өгөлцөн. Эхний жил бол ер нь жоохон өөрөө тарайм нь өөрөө потенциал нь жоохон нэг цочроо өгд юм уу яа тийм эхний жил болохоор нэг жоохон таарах. За тэгээд хоёр дахь, гурав дахь жилээс ингээд давтан тарилтаас бол ерөнхийдөө тарайма сайжирдаг. Үрний өвч гэсэн чанар сайжраал явдаг. Ер нь төлхөө тэгээд Дархан 144, Алтаска 75, 325 иймэрхүү сортууд ер нь голцоо тарайлдаг. Энэ жилийн үед бол ер нь хүнд байла. Ер нь тэгээд түш үнд ороо. За тэгээд түш бас тасалтаа. Ялангуяа энэ ургамал хамгаалын бодис бол бүр айгүй өндөр үнэтэй боллоо. Өнгөрсөн жил бас тарайланчид бас хүнд жил давсан. За тэгээд өрн шилтэнээр бол түлшгүй бол мас бас жоохон цаг хугацаа алдсан. За тэг хор бордоо үнтэй усны олмос бас зарим нь бас авч чадаагүй. Зарим тал бодо хор юуроос явж чадаагүй. Ер нь хийдэг нэг жоохон дундчил хөрс боловсруулалт явлаа. Дорнодын уудам тал энэ нутагт тарай будаага сайхан тарж ургуулж байна. Техник хэрэгсэл сайжирч цаг үедээ зөгцсөн технологиорч сайн мөрдөж байна. Миний хувьд Халхголын бүс нутагт хөрс боловсруулалт чухал гэж бодож байгаа. Газар нутгийнхаа онцлогоос хамаарад хаварт салхих босож хөрс шороо хийсдэг. Тиймээс бид бүс нутагтаа зохицсон хөрс хамгаалах технологийг л мөрдөх хэрэгтэй гэж даваа нэм хэллээ. Тохиромжтой силкээр тарих хэрэгтэй юм лоо гэж боддог. Цүүцэн силк болохоор бас жоохон 5 сарын 10 дахь харахаар одоо хог ургуулсан нэг л ноорчдөг. Тэгээд тэрний араас цүүцэн силкээр явахаар мөр хоондох зайн их болохоор бас тэрэн дээрээ хог ургуулад ийлэхгүй нөгөө тарайманд дарлуулах бас нэг тийм байна. Тэрэн дээр одоо авч ажиллах анхаарах нь юм болохоор миний ойлголтоор хавар тарилтын өмнө боловсруулалт бас хийх нь чухал юм болов гэж бодод байна. Тэгээд намар манайд ч одоо намар хураалаа их сүрлэн хөлчлөхтэй үлдэхэр өвлөн мал нь орж ичдэг. Тэр сүрлүүчлэг байхгүй хавар хийсэтдэг. Одоо тэр хавар хийсэх дээр л бид нар арга хэмжээ аваад за тэгээд боловсруулалтаа сайгээд тэгээд тарилтын өмнөхөө бас нэг хөнгөн боловсруулалтаа сайжих юм бол ер нь урах зүв тогтмол авах боломжтой л гэж боддог тоо. Тэгээд мал бол ер нь л одоо манай энэ нутагт бол ер нь асуудалтай. За намар тэгэл тариа хурааж дуусаагүй байхад адуу талбайгаар ихээр орж ирнэ, тахлана.
Тэгэл одоо малчтайгаа байнгын хил хамтэл. Тэгээ өвөл бол ингээд нөгөө бас зарим нэг айлууд нь өвөлжийн тарэлгийн талбай дотор. Оо тийм болохоор нөгөө хүчлэгийн маань хонь нөхөр адуу байл. Ер нь л бүх л мал орж иргэлдэж чинь. Тэгээд дээгүүр нь тахлаа ич чинь. Чи малын хөлийн ухаалганд нөгөө хөрс маань ширхэн жижигэрж идэг хөнгөн болж идэг болохоор. Тэр болгон дээр л энэ хөрс бол алдагдчих. Манай компани ч 2020 оноос хойш одоо ерөнхийдөө мод тарьж байгаа. Талбай анзахаараа. Заа тийм модж болох гад бас салхиа хаах гад. Ер нь тэр нэг моднуудаас нэг тариад одоо өгснөөсөө нэг хөөх хөөхөн том болсон бай. Энийгаал нэг одоо ингээм хамгаалаад салхиа хаах гэж бодож байгаа. Тэгээд нэгдүгээрт манай компани бас дахиад зурвслын тариалт гэдэг юм оруулж ирж байгаа. Одоо ингээд бүтэн 400 талбай байвал одоо нефт ингээд салхилаа. Хаваар өрн шулхлаад нефт 400-ийг хийсэн. А зурвс гэдэг юм нь болохоор 400-өө багасгаад 50-50 гаагаар юм ингээд алаглана гэсэн үг. А нэгтэлт нь одоо гуурстай байхад нэгтэлт нь өрнөжтэй. А хийслэе гэхэд нөгөө нэг гуурсан дээрээ дахиад үлддэг. А иймэрхүү арга хэмжээг манайх одоогоор л авч байгаа. Хөрс болсруулалттай үед ерөнхийдөө одоо тэг илхэн шүлэг гээд байгаа зүйлийг л хэрэглэхэл байнга тэгээд байгаа. Хими арга одоо нөгөө урамл хамгаалалтын бодисоор байнга цацна гэсэн үг. Хөндөхгүй хөрсөн хөндөхгүй. Тарайлангийн талбайн хөрс хамгааллын ажлыг бодтойгоор шуурхай нэвтрүүлэх, хөрсний илэгдлийг бууруулах зорилгоор мод тарьж ургуулах ажилд эргэлт буцалтгүй хандсан шамлан орж байгаа гэж залуу агрономч Даваним хэлж байлаа. Түүний хүсэл мөрөөдөл биелж хэдхэн жилийн дараа дорнтын талд мөнх ногоон модод найган шугах буй цаа. Нараа даллан байх намрын хонгор талд буурал тарайланчтай таарч үг яриаг нь сонсож сууна гэдэг зол юм. Бид Ахмад тарайланч гэрэл цэрэнг долгсон найгах тариан дунд хүчит комбайн нүргэлүүлэн тариа хурааж явахтай таарч гараа даллан зогсооход өвгөн комбайнч хөдөлгөөрөө унтраан жаргал гисэн нүдэрэ инээмсэглэн биднийг тослоо. Тэр тавтайрыг одоо энэ орчин цагийн хүчтэй техникүүдийн нэг болох Виктор 410 гэдэг энэ сайхан хүчрхэг компани коммент орж ирээ суугаа ярилцаад өгч байна. За яг одоо энэ цаг үед та бүгд ингээд ангилан хадалт хийгээд намрын одоо урах зураалтын ажил ер нь одоо шовтрох тийшгээ болж байна гэж ярьж байна. Тариа бол усыг сайхан ургасан байна да тийм ээ. Гаагаас хэдэн центр бууж байна? Гаагаас нэг дунджаар биш 2200 тарьсан манайх. Тэгээ яг л арим нь 12 тагаар, арим нь 20 тагаар талны талаагаар сонгох. Тэгээ бодлоо дунджнасаа хамаарат. Тэгээ ер нь нийт дунджаар болохоор одоо ухраалт бол 80% та явсан. Тэгээ дунджаар одоо өнөөгийн байдлаар 16-15 болж байна. За бодааны чанар натур цавуулаг гэд ярил ямар байна? Энэ жил бас сайн байна. Одоо би ягаад ч энэ жил одоо миний утга нам шиг их юм уу тэтгэр цуулаа тэгэрш нь. Натур бол одоо 820 дунджтэй. Уур уух 13-15 энэ жил бодааны шинжлэх нэгсэн юм сайн биш. Буурал тарайланч маань бидэнтэй ярилцаж сэтгэл нь хөдлсөн үү? Атар талд халиган цалгиж явсан залуу нас ант нүхтэн санагдсан үү? Нулимс урсгаад ай хөөрхий намар сайхан сайхан гэж хэлээд тал дүүрэн нүргэлэх хүч тулаан комбайна асан өтгөн шаргал тариан дундуур тоос босгон явлаа. Монгол радиогийн ургацын далай нэвтрүүлэг 58 дахь намрынхаа 29 дахь дугаараас сонсголоо. Энэ удаагийн нэвтрүүлгээ бид Дорнод аймгийн Халхгол сумаас бэлтгэлээ. Энэ дугаард Дорнод аймгийн Халхгол сум, Ариг ус компани агрономч Даваним, Ахмад тарайланч Гэрэл Цэрэн нар оролцлоо. Нэвтрүүлэг бэлтгэсэн дугарс сөрөн найруулагч Аюун Цэцэг, нэвтрүүлэгч Алтан Туяа.